зохион байгуулагчдын хийлж байгаагаар наадамд олон улсын гудамжны графит зургаар мэрэгшсэн олон уран бүтээлчдийг өрсөн бөгөөд хотыг бүхэлд нь нийтэд нээлттэй музей болохоор төлөвлөж байгаа гинэ. Дубай Канус наадмын хүрээнд уран бүтээлчд өнгөж шохо тосон будаг ашиглан эмиратын хамгийн чинээлэг хотуудын нэгийг гудамжны зургаар чимэглэх юм байна. Гурван хэмжээст зургийн урлаар мэрэгшсэн Курт Венеревд Дубай хот энэ чиглэлээр уран бүтээлээ төрөвдөг олон хүмүүст томоохон боломжийг нээн олгож байгаад баяртай байгаа гэдгийг хэлжээ. Харин хотын захиргааны шин санаа санаачлах харилцаа холбооны газрын дарга Нора Ал Аббар хувьд энэ удаагийн наадам нь Дубайг музей болгон хөгжүүлэхийн эхлэл гэж ярьж байна. Арабын нэгдсэн эмират улсын ерөнхий сайд Дубай хотын захирагч Шейх Мохаммад Ибн Рашид Ал Махтум хотын зөвлөл болон мөн эмиратын уран бүтээлчтэй ярилцж байгаад Дубай хотыг нийтэд нээлттэй задгаа музей болгох хүсэлтийг тавьсан. Одоо бидний хувьд Дубай брендийг бий болгох зорилготой ажиллаж байна. Дубай их баярын хувьд байдгийн нэг нээлт хаалттай баяр биш, харин хотын оршин суугчид гаднаас зорж ирсэн хүн бүхэнд нээлттэй гудамжны наадам байх болно. Гудамжинд зурагдсан байгаа зарим нэгэн бүтээлүүд иргэдийн анхаарлыг өөрөө ирэхгүй татаж байлаа. Тэдний нэг нь уран бүтээлч Венерийн шохо ашиглан зурсан бага насны хүү эмират үндэсний загасчны завин дээр зогсож түүний иргэн тойронд байгаа хүүхдүүд сувд хясаа хийсэн сакс барьснаар зурагдсан байгаа зургийн ард нь Дубайн бэлэгдэл болсон тэнгэр багансан өндөр цамхгуудыг багтаажээ. Гудамжны урлалын баяр үнэхээр сайхан зохион байгуулагдаж байна. Би салбарынхаа алдартнуудтай нэг дор хамт ажиллаж байгаадаа их баяртай байна. Дубай дэлхийн томоохон уран бүтээлчдийг нэг дор цуглуулж чаджээ. Сирээс ирсэн уран бүтээлч Омар Адигийн хувьд Дубайн энэ наадам Ойрхи Дорнодын уран бүтээлчдэд томоохон боломжийг олгож байгааг хэлж байна. Уран бүтээлчдэд ур чадвараа харуулах нэг томоохон боломж гэж бодож байна. Энд ашиглагдаж байгаа гурван хэмжээст технологиг бид Ойрхи Дорнодод өмнө нь ашиглаж байгаагүй гэж бодож байна. Тэнгэр багансан өндөр цамхгуудаар алдартай Дубай хотод дэлхийн хамгийн өндөр цамхаг болох Бур Шалифа байрлалгаас гадна мөн дэлхийн хамгийн том худалдааны төв болох Дубай ахтлгуур байрлалга. Харин хотын удирдлага сүүлийн үед соёл урлагийн томоохон төслүүдэд анхаарал хандуулж эхэлсэн бөгөөд дүүрийн театр мөн орчин цагийн урлагийн музейг барьж байгуулахар төлөвлөжээ. Харин энэ сарын сүүлээр Дубай хот Ойрхи Дорнод Хойд Африкийн орнуудын орчин цагийн уран бүтээлийн үзэсгэлэн болох Арт Дубай гэсдгүүдэгт цохон байгуулахар бэлтгэл ажиллаа базаагаад байна.